Улсын хурлын дарга ирэх мэг шүү дээ. Улсын хурлын гишүүн Чинзөрг нарын нэр бүхий гишүүдээс улсын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас болох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх асуудлыг улсын хурлын 2016 оны 1-р сарын 11-р сарын 18-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлэлцэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол шинжилгээ ухааны байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хороо 2016 оны 12-р сарын 6-ны өдрийн хурлаанаараа төслийн анхны хэлэлцүүлгийг хийж дараах санал төгөлтийг улсын хурлын нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Байнгын хорооны гишүүдээс хуулийн төсөл санаачлагчаас асуух асуулт гараагүй бөгөөд төслийн талаар улсын хурлын гишүүн Чинзөрг Баатар Үлэг Бэлэгт Саран Чимэг нарын гаргасан саналын зарчмын зөрүүтэй 4 саналын том ёллоор санал хураалт явуулахад гишүүдийн дийлэнх олонхын дэмжлэг авсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын том ёллыг гишүүдэд тараасан тул нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаарх нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын том ёллыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баатар Үлэг гишүүнд баярлалаа. Ажлын хэсгийг танилцуулъя. Хөдлөмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Өнөр Баяр, хөдлөмөр нийгмийн хамгааллын яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга Мөнхцул, за хөдлөмөр нийгмийн хамгааллын яамны бодлого төлөвлөлтийн газрын мэрэгжилтэн Батжаргал, за эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерөнхий газрын нийгмийн даатгалын бодлогын хэрэгжилтийг судлах газрын дарга Ганц Цэцэг нарын ажлын хэсэг хүрэлцэж ирсэн байна. За байнгын хорооны дүгнэлтээс асууж тодруулах зүйл